Та Мөнхцас уулсын цас мөс хайлж дуусна гэж бодож байсан уу? Сүрлэг харагдах энэ байгалийн гайхамшиг бидний амьдралд үнэндээ их л ач холбогдолтой. Харин тэдгээр уулсын эзэн нь цоохор ирвэс. Цоохор ирвэс байгаа газар түүний уух ус, идэх хоол, аргал янгир зэрэг бүгд бий. Мөнх цас мөсөн голоос олон голууд их аван урсдаг. Уур амьсгалын өөрчлөлтөөс шалтгаалж тэдгээр цас мөс хайлснаар голын урсац ойрын жилүүдэд үерлэх төлөвтэй алстаа ширгэх эрсдэлтэй. 30 жил. Бидэнд хол мэт санагдах ч гол мөрөн ширгэж, ундны ус хомсдож, ховор амьтад устж үгүй болох цаг биднээс тийм ч хол биш. Их дэлхийн цагт нэгдэцгээе.